За үзэгчдээ бүгдээрээ одоо эргээд Hunger Institute-тэйгээ холбогдъё. За бид сэтгэл судлалын булантай болсон. За өнөөдөр бол одоо хоёр хүртэлх насны хүүхдийн сэтгэл зүйн онцлогийн талаар сэтгэл засалч эмч Эрдэнэбаатартай манай сэтгүүлч Ариун Цэцэг ярилцсанаа. За сонсож байна Ариун Цэцэгээ. Өглөөний мэнд үзэгчтэй Hangard Studios зочны ярилцлагын цаг эхэлж байна. Бид өнөөдөр та хүүхдээ таних уу сэтгэл засалчийн болон даваа гарагаас эхэлж одоо ярилцаж ирсэн. Нээсэн за сэтгэл засалч Эрдэнэбаатар манай зочноор оролцож байгаа. Өчигдөр бид нар ургийн сэтгэл зүйн талаар ярьсан бол өнөөдөр бид тгээс 2 насны хүүхдүүдийн сэтгэл зүй за тэдэнтэй яаж харилцах талаар сэтгэл засалчийн зөвлөгөө хүргэх болно. За та тгээс 2 насны хүүхдтэй бол одоо бидний ярилцлаганд анхаарлаа хандуулаарай. Өглөөний мэнд Эрдэнэбаатар гоо. Баярлалаа танд бас өглөөний мэнд. Ард түмэндээ үзэгчид нар тгширсэн энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За өнөөдөр бид нар маш сонирхолтой үеийг ярина. Тгээс 2 насны хүүхэд гэдэг бол одоо яг л бүх юмтай шинээр танилцж байгаа хэмзэг үе гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Үнэхээр өчигдөр бид нар хүүхдээ дөнгөж төрүүлээд үлдээсэн. Өнөөдөр одоо амьдралын үргэлжлүүлээ. Хүүхд маань энэ хорвоод мэдлэлэн хүүтэй хамгийн түрүүнд орчинтойгоо харилцаж эхэлдэг. Гэхдээ орчинтойгоо харилцахдаа мэдрэхүй эрхнүүдээр мэдээж дамжуулна. Тэр дундаа хамгийн түрүүнд айрсаараа үнэрлэх, амтлах мэдрэхүйгээр харилцаж эхэлдэг байна. Хараа, сонсгол нь бол харьцангуй хожуу идэвхжиж эхэлдэг. Тэгээд мэдээж одоо эрүүл төрсэн хүүхэд бол дөнгөж ихийнхээ хөвлөгөөс унангуут орилж тэ би мэдлсэн шүү гэдгээ аав ээжтэй мэдүүлээд тэрнийхээ дараа өчигдөр ярьсанчлан хэсэг шокийн байдалд ороод би ч одоо хаан гараад ирвэ гэж тэ нэг танихгүй хүмүүсийн иргэн тойронд нь гүйлдэл орилтол тэр болгоноос ямар нэгэн байдлаар энэ хорвоо гэдэг чинь юм байдгийн байна гэсэн мэдээлэл авчихад тэгээд ихтэйгээ уулзчаад ихийнхээ ангир ургийг одоо амлчихад тэгэл унтаж эхэлдэг юм гээд бүгд мэдэн штэ эхний нэг сар бол эрүүл төрсэн одоо хүүхд маань ерөөсөө л нэг унтаастай. Тэгэд анхны шатны хөдөлгөөнүүдийг бол хийн. Эмчнэр бол хүүхдийн эрүүл байдлыг үнэлдэг тийм үнэлгээний систем байдаг л апгарын систем. Мөн одоо рефлексуд байдаг. Наад зах нь хөхөх рефлекс. Хөл дээр нь ингээд тогтоох юм бол хөлөөр явдаг ч юм уу те. Эсвэл гарт нь юм бариулахад атгадаг. Бүр ингээд өөлгчих юм бол бүтэн 1 минут хүртэл юмнаас зур чаддаг гэсэн тийм судалгаа байдаг. Тийм ахтар. Тийм. Бас аминдаа их хайртай. Бас шин амтыг мэдэрдэг шүү. Яг нэг 6-7 сартаас харагдан дорн бант идэж эхэлнэ. Энэ үед яг хүүхдэд яг ямар мэдрэмж төрдөг бол эцэг их ямар харилцаатай байх хэв. Тийм. Үнэхээр яг хүүхдийн хамгийн түрүүнд мэдэрдэг амт бол яхаггүй ихийн сүв байдаг. Тэгээд тэр чин нэг 4-7 хоногоос 6-7 хоногийн хооронд бол өөр амтыг одоо жишээ нь ихийн сүвнээс үнэний сүг ялах чадвартай болсон байдаг. Тэгээд чихэртэй уус чихэргүй уусыг ялгана. Дургүй байх юм бол толгоёо ингээд эргүүлээл тээ. Эсэргүүц илэрхийлдэг шүү дээ. Тэгээд 4-8-7 хоногтой байхдаа ихийгэ таньж эхэлдэг. Ямар ч хүн дундаас ихийгэ үнрээр нь зөвөр ингээд мэдрэмжээр тэр харааны эргэт нь бол бас төдийлөн сайн ялах чадваргүй байдаг учраас мэдрэмжээр ялгадаг. Тэгээд цаашдаа одоо 1-2 сартаагаас аавгаа таньж эхэлдэг. Танихгүй орчинг таньж эхэлдэг, танихгүй хүмүүсийг таньж эхэлдэг. Тэгээд танихгүй хүмүүс тэр өөрийнх нь байгаа орчинд өрөөнд ч юм орж ирэх юм бол ямар нэгэн байдлаар өөрийгөө одоо эсэргүүцсэн одоо хариу оруулал үзүүлдэг. Монголчууд нөгөө хөлсчлөө гэж ярьдаг шүү дээ. Хөлсөлдөх хөлтэй байдаг гэж ярьдаг. Тэгвэл тийм очихтай байх. Тийм шүү дээ. Тэр чинь энэ хорвоот хүмүүстэй танилцж анхны л алхмуудаа хийж байгаа. Тэгвэл хүн гэдэг маань өөрөө зөвхөн биологийн гэхээсээ илүү бас нийгмийн амьтан учраас нийгэмд өвтгш харилцаатай болох эсэх нь тухайн үедээ шууд харагддаг. Америка Эйнсман гэдэг эрдэмтнийг судалгаа хийсэн байт юм л да. 8 сартай хүүхдүүдийг аваад одоо танихгүй орчинд оруулаад ээж нь танихгүй нэг хүнтэй ингээд оруулаад гаргахад одоо ихэнх нь 60% хүүхэд нь бол ээжиг ороод ирэхэд харьцангуй тайван, чөлөөтэй хөдөлж тэ
өөрийгөө зүв авч явах чадвартай байсан байдаг. А тэр хүүхдүүдийг 6 настайд нь эргээд судлахад тэд нар илүү сайн нийгэмшчихсэн. А найз нөхдийн хүрээлэлтэй болчихсон. Өөрийгөө зөвөр ойлгуулж чаддаг, зөвөр бие авч явах чаддаг. Тийм ерөнхийдөө өв тэгш хүмүүжлэлийн шинжүүдийг бол одоо суулгацсан байдаг. А харин зарим хүүхдүүд бол танихгүй орчинд оронхоо шууд уйлаад тэр эсэргүүцлээ те өөрийнхөө таагүй байдлыг илэрхийлдэг. А ээж нь орж ирсэн ч гэсэн ээжигээ хүлээж авахгүйгээр бүр тэр хэмжээнд тасан зохицох чадвар нь бол суларсан байсан. Тэр бол нэг 12 3 байсан. Тэгэхээр тэр хүүхдүүдийг судлаад үзэхэд ирээдүйд ч гэсэн тэр хүүхдүүд маань бас яг тийм байдлаараа өөрийгөө нийгэмд авч явдаг. Одоо 6 настай үедээ бол хүүхдүүдтэй их зөрчилдөгтэй, зожигөр хандлагатай, альваа ингээд нөхцөл байдал хүмүүсийн үйлдэлд буруугаар хариу үйлдэл үзүүлдэг тийм байсан. Ага зарим хүүхдүүд нь болохоор одоо нэг 20% нь болохоор ч хичнээн тайван байсан ч гэсэн ээжгээ гараад ороод ирэхэд тэрийг үндсэндээ ээжгээ хүлээн зөвшөөрөхгүй, ээжтэй гоморхсон, тэ өөвлсөн тийм байдлаар би авч авч ийсэн. А тэр хүүхдүүд нь бол бас том болсон аа. Илүү тийм гомдомтгой, тунимтгай хүүхдүүд. Гих мэдчлэн одоо бидний хүүхдүүд ирээдүйд ямар хүн болох нь яг тэр няраа үед нь те эхний хэдхэн сартай үеэсэл шууд сэтгэл зүй төлөвшлөл нь ирээдүйн төлөвшлийн шууд тодорхойлдог гэж тийм дүгнэлт байдаг. Одоо ингэдэг штэ би жишээлбэл ингээ анзаараад тахта ээж аавнаар миний хүүхэд нялах юм няраа юм гэдэг ерөөсө хүүхдтэй гэдэг нэг тийм хүн шиг харьцдаг уу? Хүүхэлтэй шиг л байдаг юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэгээл нэг ингээ өөрийнхөө л одоо айсаар байлаа тэр хүүхд юу хийж байгааг ерөөсө авч үздэг үү, хилцдэг үү те? Тийм байдал ажиглагдаад байдаг байхгүй юу? Энэ яаж нөлөөлөх вэ? Хүүхдтэй ер нь яг хэдэн сартаагаас нь эхэлж яг том хүн шиг харьцах хэрэгтэй юм бэ? Яг юм ойлгож байна. Энэ миний үгийг ойлгож байна те? Иймэрхүү байдлаар Тэгэхээр үнэхээр би дандаа хэлдэг юм эцэг их болох уу амархан тий гэдэг нь юм даа асуудал. Зүгээр эцэг их байх гэдэг бол урлаг. Ерөөсөл ихнийх нь өдрөөс ахуулаад хүүхдэд ажиглаад хүүхдэд ч мэдээж альваа зүйлд үзүүлж байгаа хариу оруулал нь айгүй ойлгомжтой байдаг шүү дээ. Таалагдах юм бол инээгээл тий айгүй чөлөөтэй хөдлөл тийм тааламжтай мэдрэмж мэдэгддэг. А тэгэд аав ээж нь мэдээж ихний ер нь бол мэдээж насан туршид нь ингээд яг хүүхдтэйгээ харилцаад за ялангуяа тэр 5-6 сарын үед нүдний хараа тогтуурчиж эхлэх үед нь нүд нүд харилцаа маш чухал. А мэдээж түрүү хэлсэн хүртхэн мэдрэмж чухал учраас хүүхдтэй байнга илэх, тээврэх, үнсэх тэ а тэгэд нүд рүү нь харж зөөлөн дуугаар одоо ярилцаж тэ ийдэг инхрилсэн а нөгөө бүвэн дуу гэсэн бас байнга дуулж хөвшүүлэх а хүүхдтэй нөхцөл ярьснаар хураг байх үед нь ямар үг хэрэгэлдэг байсан яг тэр үгнүүдэд ашиглаад тийм мэдээж дээрэс нь ээж аав хоёрын харилцаа өв тэгш байх хэвээр тэр чинь хүүхд чинь өөрөө мэдэрдэг ямар нэгэн эхлээд шууд үгний утга гэхээсээ илүү дууны өнгө айсан хэлбэлцлэр энэ хүмүүс сайхан харилцаж байна гэдгийг шууд ойлгодог. Тэгэхээр аав ээж хоёр нь ч гэсэн одоо хүүхдийнхээ дэргэд ярилцахтаа айгүй тийм тайван сайхан мөнгө айстай ярилцаж явах хэрэгтэй нөө ярьдаг шүү дээ. Хүүхдийн хажууд хэзээ ч хэрэлдэж болохгүй гэж тийм. Үнэхээр тэр таагүй уур амьсгалыг хүүхэд шууд тусгаж авдаг. А тэгэд дээрэс нь тэр нялх 2 нас хүртэлх хүүхэд маш мэдрэг эмзэг байдаг учраас тэр таагүй сэтгэл хөдлөлүүдийг бол шууд өөртөө суулгаж өгдөг. Энэ ирээдүйн төлөвшөлт нь асар тийм сөргөр нөлөөлөх магадлалтай. Одоо сүүлийн асуулт Тэгээс 2 насны хүүхэд за 1 наснаас 2 наснд хүүхэд хүний ярьж байгааг ойлгож эхэлдэг бас хэлд орох гэж үздэг. Энэ үед болно болохгүй гэдгийг ойлгуулж болох уу? Яг зөв. Үнэхээр яг 1-ээс 2 наснд нь одоо тэр үед хүүхэд нийгэмж эхэлдэг. Хүмүүстэй харилцаж эхэлдэг. Би хинбэ гэдгээ бүрэн утгаар нь би мах өдөр ч гэсэн ухамсарынхаа төвшин ч гэсэн ерөнхий анхны суурь нь тавигддаг. Би ертөнцийн үүсч эхэлдэг. А яг тэр үед нь юм болгоныг болохгүй штэ гэдэг ах юм бол тэр хүүхэд нөгөө сэтгэл зүйн хорг буй хайрцаглагдсан хүүхэд болж төлөвшөх магадлалтай. А тэр үед хүүхэдэд за болно. Гэхдээ яг энэ үйлдэлийг хийж болно гэдэг утгаар та зөв хийнгүүт нь байнга оромшуулж а яг тодорхой үйлдэлүүдийг хийж болно гэдгийг нь ойлгуулах хэлэр хүүхэд манд бас тэ юу зөв юу буруу гэсэн ойлголт нь тэр үед төлөвч эхэлдэг. За баярлалаа Эрдэнэ Атар удаа.
За маргааш бид нэр 2-оос 6 настай хүүхдийн сэтгэл зүйн асуудлаар ярилцах болно. Хэрвээ таны хүүхд 2-оос 6 настай бол маргааш өглөө 7:20-аас бидэнтэй цугаарай. Сэтгүүлч Арын Цэцэгтэй баярлалаа. За